Я сайн байна уу манайх юу цаан за тэгэхээр нэг юм нэг сонир тоглоом байна би. Одоо миний урд нь хийжсэн тоглоомнууд бас бол ер нь хамаагүй шал өөр. Та нар ч гэсэн харгаах бах нэг тийм дээр үеийн одоо зурглалтаа одоо бүр 8 битхээс баг илүү өмнөх үеийн зурглалтаа юм уу та зөв үнэ тийм текст дээр хэдэн цэгээр л одоо нэг хэдэн дүрс хийсэн нэг юм зурглалтаа аим шиг тоглоом байна л да. Нэр нь бол World of Horror гэдэг. Та нар одоо нөө элдэн онц Японы аймшигын тийм аниме биш манга энтер одоо үзчихсэн бол одоо Junji Ito гэж сонсчихсан байж магадгүй. Junji Ito-гийн одоо нөө Uzumaki энтер гэдэг тийм аймшиг манганууд гэдэг байхгүй юу. Тэрнийг одоо нөө Body Horror гэсэн тийм жанрын юу гэсэн үг бол одоо хүний биен дээр биен одоо янз янз сонсоны болоод тавирчтэй. Тэгүн гот нөө нэг хүний биен дээр өөр дээр нь одоо юм болоод байгаа л тэрнээс зүхтж одоо нуугдах боломжгүй гэдэг утгаар амар тийм төрлийн аимшигт тоглоом байна л та. Тэгээд тиймэрхүү жанрын дээрээс нэг Lovecraft яа гэдэг байхгүй. Одоо Lovecraft гэдэг нэг нөхөр одоо Cthulhu муу гэл нэг хүний одоо нэг ойлгож одоо хугтхунд нь одоо нэг ойлгохдгийн аргагүй тийм аимшигин тийм нөө cosmic horror гэж ярддаг тийм бас жанр байдаг байхгүй. Тэгээд тэр мэрийг нийлүүлсэн гинэ. За хэдүүлээ тэгээ тоглоомлого ерөнхийдөө орцгаа. За тэгэхээр зураглал нэг иймэрхүү. Аа энд яг Япон студи хийсэн тоглоом үгүй юу гэдэг би мэдэхгүй байна. Ямар ч байсан энэ ер нь бол Японоос нэлээд одоо бүх үйл явж байгаа үйл явц нь Японд болж байгаа юм шиг байна л да. Тэгэн гот тоглоом өгөрөө нэм сонин за. Энэ минь одоо юу гэсэн ч үгүй одоо юуийн color palette гэхэлэр одоо next color palette. Аа өнгөөс олж болд юм аа л да. Шууд хар цагаан биш. Шууд хар цагаан гэж яхаар нэг арай нэг нүдэн дэвтэйхэн ийм болгочихул яа тэ. За энэ юу юм? 2 бит, 1 бит. Аа за 2 бит гэхэлэр бас нэг арай жоох өөр өнөдөхийн өнг мөнгө нь ялгаж харагддтай юм. За extra UI information, за full screen stretch, palette customization allowed, intro. Энэ одоо юу чи wave effect. Аа за энэ аа үгүй мэн. Маусны wave effect биш юм байна. Don't check for gain. За хэдүүлээ юу ч гэсэн эхлээд keyboard mouse-оор тоглоод үзье. Тэгээ шаардлагатай бол controller гаргаж ирээ тоглолчихно. Extra mask нь энэ одоо яах юм бол scale 1x. За энэ basic. Extra. Enemy bestiary. Ват энэ одоо ийм олон мангастай ах юм бах та. Окей. За back to menu. За тэгээд хэдүүлээ тоглоомоо яг эхэлцгээе. За ингэнэ энэ бол одоо нөгөө нэг урдчлаад гаргацсан бета юм шүү. Тэгэхээр одоо зарим зүйл нь бас жоохон алдаатай гажигтай байж магадгүй. Асуудал үүсэх юм бол энэтэй холбогдорой гинэ. Окей. Customize the next playthrough's look. There are many color palettes and display modes. Айн хараа арай жоохон сүйдрэлцсэн хэсэг нэг зинхэрдэж харагдаад байна шүү дээ. За яг одоо байгаа ийм байдлаар л өвч. Аа ингээд лаг олон үйтэй юм байна л та. Quick play мэй гэнэ. Customized playthrough. Окей. За эхний удаа World of Horror тоглож байгаа бол Spine Chilling Story of Skull Scissors гэдэг тоглоод үзгэнэ. Энэ болохоор одоо нуруу хүүтэн өргүүлсэн сургуулийн хаачны тухай зохиол гэж байгаа юм уу та. За тэгээ стандарт одоо яг энгийн одоо яг плейсруугийнхэн зүгээр жижигхэн хэсэг нэг нэ. Тэгээд одоо оо ингээд айгүй олон мистеринүүдтэй тэрнийхэн зөвхөн нэг л энэ дэр гарна гинэ. Death mode sudden death. Last and starting new encounters will kill you if you drop below one stamina. But you can drop to this is optional to rethink your strategies for guest spells. Аа за. За нормал төрөнд тоглоод үзье. За тэгээд энэ энэ клоктологийн царай шүү дээ. Энэ Lovecraft-ийн гэдсэн энэ очиртай байхгүй. За тэгэхээр за зохиол нь одооны байдлаар гинэ. Cotroys гэнэ. Level 1 experience 0. Active rituals, no rituals. За би 7 strength-тэй, 5 dexterity-тэй. Per гэдэг нь одоо юу юм болоо? Knowledge 7, charisma 6. Find 4. За энэ одоо Doom 0 үг гинэ.
Spells. Items. Аа за за slot hider зевсэггүй. За бүр юу ч алах. Ямар ч spell. Аа за cotterize гэдэг spellтэй юм байна би. Аа энэ ара гарын дээр л агийн юм та. Нэмэх 2 stamina. Нэг л удаа ашиглан stamina 2-оо нэмэх нэ. Окей. За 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 за. Ella is around and encounter with the skin hag at the nursery. It's a race against time. You can't rest until it. За одоо нэг сонин cult гэдэг нь болохоор одоо нэг тийм одоо нэг жоохон одоо юг хиймдэ нэг жоохон буруу замаар явцсан одоо итгэл одоо нэг шашин машин гэж байгаа юм одоо тиймэрхүү юм хэлж байгаа байхгүй. За тэрийг одоо ингээ хэдэн 7 хоногийн турш араас нь дагаж явлаа. Тэгээ 84 оны 5 сарын 31 гэнэ байна. Counter with the skin. За nursery гэдэг чинь одоо имлэг дээр хүмүүс одоо жоох хөх тасрах газар гэж байгаа юм одоо тийм нэг арьсны шулам гэдэг нөхөртөө таарад арагч нэг тэний санд үлдсэн гинэ. За тэгээд одоо аюулгүй болтол одоо цаг хугацаач байна да гинэ. Combat tutorial on. За start the mystery. Another boy from your school has. За сургуулиас чинь дахиад нэг хүүхэд алга болчихлоо. Тэгээд ингээд сургууль сонсоод байхад нэг аимшигтай хүүхэн одоо ингээд болшносоо буцаж гарч ирсэн гинэ. Ингээд нүүр дүүрэн инээмсгэлсэн. Тэгээд айгуу тийм хурц юу та. Хаач та. За ингээд чамд одоо ингээд янз бүрийн сонин сонин бичсэн дэвтрийн үлдээхэс үлдээгээл алга болсон юм аа л та. Тэрнээс өмнө чи угаасаа нэг л биш байна гэдэг нь бол анзарч ирсэн гинэ. I can send her back where she belongs. Тэгэл тэр ингээл тэрийг байх ёстой газар би буцааж одоо буцааж чаднаа гэж яриадсан гинэ. За тэгэл алан усынхаа дараа чи дэвтрийг нь уншаад одоо ингээд судлахаар шийдсэн. Тэгээд одоо тэр аимшигтай хүүхнийг одоо ингээд зогсоох одоо тийм зан үйлийг бол тэрэн дээр одоо бицаага биччихсэн байсан. Одоо энийг ингээд уншаад одоо хийгээд үцгээд одоо болохгүй юу ахав дэ гинэ. За. За энэ цагт цаг байгаа юм уу? Цаг алгаа. За үдэд сургууль одоо ингээл аимшигтай тийм чимиг өгөө байх гинэ. А тэгэл алга болсон найдсан чамд дэвтэр үлдээсэн. За тэгэд одоо ингээд энэ сургуулийг сонсоод байхад бол чи ингээд тэр хүүхнийг одоо өөрөөхөө ингээд материаллыг ертөнцид одоо би үс одоо ингээд татаж гаргаж ирэхин тулд нэг тийм зан хүлээх хэрэгтэй гинэ. За тэгээ тхийн тулд нэг Eldritch гэдгийг одоо би монголоор тайлбарж мэдэхгүй нэ. Eldritch гэдэг нь одоо нөгөө нэг одоо тэр Lovecraft-ийн одоо жанра дээр одоо нөгөө нэг тийм аимшигын юмнуудыг одоо Eldritch гэдэг байхгүй юу? Одоо тийм аимшигын нэг тийм сонин тэмдэг зураад тийм ариун одоо лаануудыг асааснаар одоо тэр энийг хийж болно гэсэн гинэ. За тэгэл найц чинь бол одоо эдрийг сургууль дээр үлдээсэн байгаас л гэж найдахаас одоо өөр арга хамаг алгадаа гинэ. За А за одоо миний хийж болох юмнууд юм байна. За шууд нөө зан үйлг үйлдэх гээд одоохондоо бидэрт нөө зураг мурга зураагүй лав байх юмч болохгүй л гэдэг. Сургуулийн локер гэдэг чинь одоо нөө шкафуудыг сонирхож үзлэгэн сургуулийг эксплор хийлгэн за өөрөөхөө за access storage. А за. Аалах хутга мутгатай. За миний энэ тур юм байна л та. Friends diary. За friends diary дээр нь за Оо, Японд ч нэрэ баруун талаас нь зүүн тийш уншдаг шүү дээ. Тэгэхээр тэрийг бас хэдүүлээ анзаарах хэрэгтэй. Maru is acting strange. I need to talk with her after class. I hope she didn't attempt to reach. Maru одоо ингэж нэг сонирхол байгаад байна да. Одоо тэр хичээлийн дараа уулзахаас одоо тэр зан үйл ганцаар хийх гэдэг байгаа юм биш үстэй. Шууд хичээлийн дараа гэж байгаа зү шууд хичээл дээр л уулзсан юм шүү дээ. Хүн амт хүч өргөдөг. Японы нэг юм аимшиг кинонууд одоо юм аниме энэ төрх нь энэ одоо юу вэ? Би юу ойлгодгүй. Цаан юу ч ямар ч амар юм болж исэн тэгэл заа хичээлийн дараа гэдэг ч юм уу хичээл бол ерөөсөө орох хэвээр нэг тийм one of the classrooms tomorrow I will try the за би лаанууда одоо нэг ангиуд нэгдэн үлдээсэн маргааш одоо зан үлээх гэж үзснэ 15 тэрнээс ш 3 хоног өнгөрсөн юм ба штэ sigil can weaken the demon for a while careful with the lines за энийг зурх юм бол нөгөө чөтгөр нь яа нэгнэ хэсэг хугацаанд мяар нэгнэ тэгээд зураасууд юм боломжтой зураараа гэнэ тэгэхээр одоо хаашийн Бөрөнгө зураа 5 ушууд доош нь харуул зурснаа. Энэ булангаас нь дахиад нэг 5 ушуу очиж байгаа юм уу? A strange call woman has been tall woman has been following me all day.
I must hurry up. За нэг сонин өндөр хүүхэн намайг өдөржин дагаа яваадсан. Би яарах хэрэгтэй гинэ. Окей. Йоо, дуу моо ямар дарамттай юм бэ? За эхлээд энэ локрод нь ухаж үзэх үү? Хо. А зөвхөн бичгтэнүүд нь л ухат юм ааши. За Tiny key үү? За энийг онгойлгохын тулд жижиг гэн төлхүүр хэрэгтэй гинэ. Wooden bat. Equipment slot ээ, slightly жоохон тоостой. 4 damage, speed 88, chance онох equip. За wooden bat ээ шиг equip бичлээ. За. Ой. А, миний reason нэгээр унчих. Энэ 17 байсан шүү дээ. Аа, тэгэхээр бас ингээ хаа хамаагүй юм хийгээд бас яваад иж болохгүй юм байна хөөе. Аа, тэгэхээр юу л юм байна л да. Нөгөө тоглоомнууд нэг л юм байна л да. Одоо ингээ бүхмийг хийгээд хийж авсараага сүултээ за яг тэр нь тэнд байдаг сурж авчаа дараачийн удаанаас яг perfect хийдэг тим төрлийн тоглоом юм байна л да. За, baseball bat, wooden bat толцсон. Reason нэгээр унц. Reason гэхээр одоо бодвол нөгөө нэг оюу ухаан одоо цэцэгц мэдрэлэн юм байлгүй дэ. Stamina гэдэг нь болохоор одоо бийн одоо хэр ядарсан мадарсан авцам авцал юм байлгүй. За. Explore scroll. А юу хөрх юм. You run into park guest. Паркийн зочинтой таарлаа гинэ. Үгүй алга болчихлоо шүү дээ. Хуй. Ой ой. I feel like something horrible is happening within the school. You must hurry and find those items. Reason дахиад 3-аар унчлаа шүү дээ нараа. Йоо. За хөөе. За эн чин яалч юу аим шиг тоглоом биш үү? Яалч юу аим шиг тоглоом биш үү? You are stopped by girl who hunts. За хитэн сарын хугацаанд хараагүй нэг охин чамаа зогсоолоо. Гэхдээ одоо яаж тэгдэм бэ? Тэр чинь одоо ослоор өгчихсэн шттэ гинэ. А за combat stalker girl гинэ. За combat. За during each turn you'll build a sequence of attacks and moves from the action ring B. За action ring нь юм уу? За одоо энэ ингээд миний юу юм уу? Эхний sequence. Once you fill the sequence bar C, press the launch sequence button to finish your attack. Kick. За эхлээд үшгэлж холдуулж агаад тийм үү. Би ч гэсэн батмата ашиглаж болдгүй юм уу? За бата ашигладаггүй юм байна л да. Зүгээр энийг equip хийх гэхээр зүгээр энэ статл жоохон нэмэгддэм шиг байна л да. Fill the combat sequence. За тэгэхээр одоо хаашийн зүгээр 3 удаа үшгэлэх юм уу? За тэгээд launch. За 3 удаа үшгэлчихэж байгаа юм уу? You punch stalker girl. You kick. Оо нава хатчихлаа гинэ. Тэгээд амиа буцаагаан өгчлөө гинэ. Тэнгүүд миний stamina нэгээр хасагдчихж байгаа юм. За. А нөгөөтэйг нь амины юм биш үү? Окей 13 амтай. With time, you will discover new combat moves available through the action filter A. So, but first you need a weapon. Find and choose an action called look for an improvised weapon. Ah, that's that. Oh, attack with your weapon. Strong attack. Needs a fire. Oh, boom, what all damage. Attack boost. Next attack is guaranteed to hit. Your next attack has additional 10% chance that this effect stacks. Improvised pick up a random improvised weapon. Одоо tutorial нь явж байгаа юм чинь яг энийг дагаал яа чи. Энэ дээр дарах хэлэр нэг random зэвсэг бариад авах юм гинэ. За, тэгснэ. This action requires an ally. За, за. Хамтрагчтай байж байгаа нэг нэ. Combat skill. За, би чи энэ combat skill-ийг боловчлуулахгүй юм уу? Одоо таши нэг л сонгочвол нэг сонгочвол тэгэл бандан тас аа үгүй аа окей. За за ингээл үзээ л да. Тэг комбат скил ашиглаад үзээ. За. Branch мөчөр олсон гинэ.
За ашиглахад надад хангалттай experience алга байна гинэ. Тэгээ дахиад хацуулчлаа. Окей. Үтэн байт 6 damage. За онох магадлал 55%. За тэгэхээр attack boost. За ингэч ихлээр за бич энэ арай итерх их болчлоо. 4 за attack boost. За тэгэн гот ингэч ихлээр би онох магадлал 95% болчихж байгаа. Тэгээ strong attack. Дахиад strong attack хийж үрхгүй нэ. А тэгээ зевсгээр нэг зөвчих. За. За, майччлаа гинэ. За би амигийн 9 болгочлоо. Энийг нь үзэж болтгүй юм уу? Item has appeared in the upper corner. So in click and find the equip highlighted button. Аа, за branch нь энэ юм биш үү? Окей. 3 damage speed 9-оор wooden button хийдэй. 4 damage speed 80-аар chance to hit 70. Аа, нөө нэг equip ихэд хурдан гинэ. За одоо baseball bat аам чинь equip хийдэг шаардлагагүй. Зүгээр шууд зодо зодол явчих л да тий. Next attack is guaranteed to hit. За энэ хэрэггүй байна. Дахиад энэс. За 85% маа. 6 damage, 4 damage. За ончих юм бол 10 damage хийгээ би алчгал юм биш үү те. За. Ончлоо. Ончлоо. За. За хожоо 7 experience авлаа. За. Resolve. It seems that the blast chalk was left on the roof. Sometimes evil stuck to him. А дахиад нөгөө нэг юу оллоо гинэ. Friends дайрад хууц оллоо гинэ. Тэрийг нь тэгээ би яаж үзтээ. Э тэрэн дээр нь бичгтээ нөгөө нэг тийм ариун шохоог дээвэр дээр үлдээсэн гэж хэлсэн байсан гинэ. За за тэгвэл дээвэр оръё. За гадагшаа харъя гинэ. Ош. За дахиад онгоолго хэрэггүй гинэ. За гадагшаа гарч чадахгүй болчихж байгаа юм тэгэхээр. За тийм лаг чихтэй өнөртэй нэг тийм нэг спортын одоо жигүүрт үрж ирлээ гэнэ л тээ. Тэгээд басины голд нь одоо нэг хүүхч тавцсан дээр одоо цүнх хөвж байгааг олж харлаа. Чи яах вэ гинэ? За усан заавал орох юм нь орохгүй зүгээр алгасаа өгнө гэж байхгүй юм байна л та. За тэгээд ус руу сэлжсэн чинь ингээл гинт одоо усан дотор чамаас өөр босныг амтан байгаа чи олж харлаа. За тэгээд дайнд бэлтэх юм баха. За одоо байлт ээ та одоо. Bloated figure emerged from the murky world. Okay. Bloated teacher. За ингээд bloat гэдэг чи одоо ингээд хөөцөн гэх юм уу? Хөөцөн багш. За, spiritual sport actions. Spiritual actions. Clap part of a ritual. Most combat rituals are a combination of five bows and claps. Even if you don't get it right, you'll be provided with a hint. Оо, ингэж хараа. Окей, 2 юзнер нэг стамина нэмж болт юм аа. Бау, part of ritual. Most combat rituals are a combination of five bows and claps. Even if you don't get it right, you'll prove. Defensive actions. Dodge. Run away. Meditate. Brace for impact. Lowers incoming damage by half. Оо, энэ наймэр юм биш үү? За, тэгснэ. Энэ болохоор юу юм 59 92 тэгэхээр чин хут юм байна. 59 тэгэхээр чин 1 2 3 цаан 7 үлдчихлээ. 7 болохоор clap time needed 30 20 pre ba залаамж 4-өөр boat disappears under water. Аа за усан дотор хараалга болчихлоо гинэ. Окей. За тэгвэл одоо ч жинхэнэ яах ёстой юм шүү. Time needed dexterity drastic lowers the enemy hits up. Brace for impact. Тэгээд а dodge 120. Окей. За тэгвэл clear хийж агаад dodge. Тэг.
гэснэ. За ингэч ма. He forces pieces of his rancid meat into your mouth. Oh my god, what? Амант уснаас гарч ирэн готой өөрөөхөө махнаас да миний амрууч эхлэе гинэ. Тэгснэ би bloated гэдэг тийм юутай боллоо гинэ. Injury-тэй боллоо гинэ. За ха 12 амттай. За тэгэхээр чин я дараагийнхаа юу өртлөх хадгалагддаг юм биш та. Окей. 6 дамаж. 1 2 3 тэр чин 90 аа онсонгүй юу хасах 4 яанач та алуулах нэ ха 8 гэдэг чин ма за одоо алчгүй л гэдэ ма оноч come on за алуулах нэ attack boost тултал нэмж агаад ма Бич яг болохгүй. Лоут гэхэлэр яа та. Something is move. Яг ходоод дотор юм хөдлөөд байна гинэ. Окей. Ингэж жагаад маа. Биш. Ингэж жагаад маа. За, зодоо алчгүй шүү дээ маа. За, аа нөө юуг нь олчлоо гинэ. Шохоог нь олчлоо гинэ. You copy the sigil as best as you can on the blackboard. А за чатхат гараал адилхан дөөрөлгө зурчлаа гинэ. Зурцсан байгаа тэр юм байна л да. Окей. За одоо нөгөө нэг spell cauterize. Гэхдээ forget хийхгүй. За тэгээ энийг би ашиглая л да. Яаж ашиглтээ? Каст. За, юунд байхгүй болчлаа те. 700 минут та. Окей. Explore school. За, одоо нөгөө нэг лаанууд нь болох хэрэгтэй байгаа шүү дээ. And seeming really moving lines. За, ингээл бүр байж болшгүй одоо тийм үнцэг тийм сонин хөдлөөд байгаа зураснууд долгоогч нь одоо ингээл эргүүлж байна гинэ. За, Ikumi гээд одоо allied байсан бол өөр юм ашиглаж болох юм байна л да. Одоо болох л зүгээр л гайхал ангаагаар харна гэдэг үйлдэлцгийг хийдэг юм байна л да. Charisma checks. How is this possible? За хасах reasons нэг хасагдчих байгаа юм байна. За. You must hear. Okay. За нөгөө нэг дуун хаачны дуулам ойртол байна гинэ. School gym. You notice a strange black doll propped up against the wall. Anatomy class perk. За энэ буланд одоо юм хар юу байгааг харлаа гинэ л дээ. Куклтайгаа харлаа гинэ л дээ. Ойрт. I guess the better judgment you approach the doll what you see makes it одоо ингээд ойртсон чи харангуутаа бүр ингээд сандарлаа гинэ энэ doll биш байна куклтэй биш байна аа Тэгээ чиний хөдөлгөөнөөс болоод ингээд бага хар аалцнууд ингээд хөдөлтөө явсан чинь ингээд идүүлсэн хүний нүүр байна гинэ хөдөлсөн хүүр байна гинэ Аа за За одоо нөгөө нэг юугаа Зан үйл нь лага олцсон байл зан үйлээ хийхэд бэлэн болчихж байгаа юм байна л да. Яаж байгаа тэр юу вэ гинэ? Тэр юм уу? Ой ой. Йой. What the sigil holy candles don't seem to have any effect on the horrible monster. Had you frozen in fear you watch as the twitching horror gets closer and raises its enormous scissors and cloaks. Am I beautiful? Чиний одоо зурсан нөгөө нэг юу ч зургч нь болон лаач нь одоо ямар ч тийм нэмэр нөлөө байхгүй байгаа харагдаж байна. Тэгээ нөгөө нэг амар юм чинь том одоо нөгөө нэг хаачаа гаргаж ирсэнэ. Би одоо үсгэлтэй байна уу гэж хамаас сууж байна. Тэр чинь тэ Demon Woman Nantus class and Cackle Menace. За нөгөө амар юм н ороол ирлээ гинэ. 26 амттай. За ийм гарч та барах юм уу? Яаж чам миний бейсбол бат өвдөрцөн шүү дээ. А энэ л үү. За improvised weapon аа. Need stamina reason to be lower. Окей, за тэгснэ. Dodge.
А дооч ажиллахгүй юм. За Brace for Impact. Оо бас болохгүй юм. Oh my god. За тэгвэл нэг өшгөлч. Аа. Оо, стат яач бүлчлээ гинэ юу аа. За энийг damage 3. Chance to hit. За энийг equip. За тэгснэ. За энэ бау медитит энтер нь. За clap. 1 2 3. Окей. Нэг одоо бау хийснэ. Дөрөв удаа алгаад ташчих юм. Ritual healing гинэ. Тэгснэ энийг өшгөлч. Аа болохгүй юм. Nothing happens, you think you got 4 ritual moves, right? За юу ч болсонгүй, гэхдээ 4 одоо ritual хөдөлгөөнийг зөв иччихэ гэнэ. Тэгэхээр одоо хайшин шууд 5 удаа clap хийх юм. 1 2 3 4 5. Эш shit. Desperate struggle. За амин утцсан баг бүх damage нь double-ддаг гинэ. За одоо ингээл. За уулын амиг нэлээ гайгүй явуулчлаа. Frozen Fury watches she gets close sharp scissors and are slowly cutting through your cheeks. Яа, нөгөө нэг. Одоо ингээл айгаал одоо ингээд хөдөлчихдохгүй гэж сонирн болцсон байж ч ингээл тэрний хаач нь ингээл зөөлхөн ингээл хацрыг чинь ингээл хаачилж гинэ. Удаан байна. За өгчлээ гинэ. Caesar woman алуулсан level-ийн difficulty cultist broken bottle equip хийсэн байсан. You play through lasted. In this run you didn't complete any mystery. You encountered 3 new enemies. You unlocked 2 new achievements. Okay. Сайн баталтай. Дахианы үзчих хөдөлөө. Одоо энэ одоо өөр юм болох нь сонирхэ. За энийг бол мэдчихэж байгаа юу болсныг гэвэл тэгэхээр за эхлээ локрууд энэ үзчих. За энийг онгоолгонгууд тий бат байгаа. Батыг аваад эквип хийчих. За энийг онгоолгол амар юм аа жижигэн түлхүүрээр энийг онгоолгоно гэж байгаа. За тэгээд чек аут эксплор скул. За сургууль нэг үдс чарахгүй зүгээр яваад өгч болохгүй зүгээр мөрчлөхгүй заавал ч үнийг үзэх үү сургуульд өдөр байгаа юм шүү дээ өдрийн цагаар алуулдаг байгаа юм шүү дээ одоо нэг хоёр нүд гарч ирсэн цочоно шүү дээ мага цочхоггүй шүү слор За гадгшаа харахгүй гадгшаа харуул нөгөө нэг амар юм та таарлаад бас юу багасчихж байгаа хэвээр. Энийг бол ингээл үзэл яваад ахсаар харахгүй юм шүү. Тэгэ нэг зүйл биш вэ наа гинэ. Одоо ингээд цинкэр тингэр харагдахын оронд ингээд дээр үд одоо ингээд мартагдсан одоо тийм бурхны одоо юу н цогцсон тэнгэр дээр одоо хөвж байгааг харж байна гинэ. The barrier between worlds is одоо дэлхийн хооронд одоо энэ дэлхийнүүдийн параллел дэлхийнүүдийн одоо хоорондынх нь энэ юу н хам хаалт нь одоо ингээд байхгүй болж эхэлж байгаа шиг байна. Чи одоо хурдлах хэрэгтэй үгүй бол одоо тэр дээр байгаа нөхөр одоо чамайг анзаарч магадгүй байна. За тэгэхээр хоёр сонголт байгаа мэл нэг бол зүхтэгээд одоо буцаж орох юм байна. Try to sneak за симерхэн одоо ингээд явахыг үзтгэ. Оо хутарц тэгснэ хараа нүр нь ячуу. You raise your head in time to see us your last single eye glaring. За дэше харсан чил энэ над руу ингээ харж исэн. Dexterity check хийсэн. Би тавхан dexterity-г хутлаа олчихж байгаа юм аа л та. Чам руу ингээ харж исэн гинэ. Одоо тэгэл аимшиг юунууд
одоо нөгөө нэг дүр зураг чиний нүдэнд харагдал тэгэл чи тэрнээс нь олж ангил айгаал чарлал тэгэл би энэ дээр чин одоо тийм дээр үеийн сонин сонин одоо тийм одоо бичиг одоо болон хараалууд ингээд зурагдчихлаа гээ нүрэн дээр тийм нэмт олчихж байгаа юм байна л тэгснэ experience 22 нэмэгдэн гута хараалаг харагдчихж байгаа юм байна л та аа А түрүү а энэ ингэ солиж болдог гэсэн юм би ингэ солиог юм биш үү окей окей одоо энэ болохоор яг зүв биз дээ дараад нь энэ эсвэл өөрчлөгдчихтэй юм хараатах тийм энэ өөрчлөгдчихтэй юм шнэ хараа дөрүлчин тгснэ 5 шүү дээ энэ 5 шүнө дээр гурвалжин та окей вэй тийм байхгүйс шүү а За дөрүлчин. За энэ л нь шүү дээ, тий. Тэгээ энэ. За Explore School. Шохоо одоо нэг лаг нь болох хэрэгтэй. А баг everything is covered in a clear of dust one metal since protect. За нэг юм бах нөгөө нэг юу гэдэг шүү дээ, одоо нөгөө нэг цол цом одоо тиймэрхүү медаль зэдал тиймэрхүү юмнуудыг кабинет нь нэ. Дотор нь янз бүрийн юм байна. Нэг нь Нэг медаль болохоор айгуу тийм үнэтэй юм шиг харагдаж байна. За сонирхоод үзье. The fine the small trophy with a curious plaque. Grand champion of the cannibal eating contest. 1956 оны нөгөө нэг cannibal одоо бие биенийг хүн иддэг тэмцээний ялагч гэдэг тийм хараад reason 2-оор онцож байгаа юм. Энийг хэдэл дүр харцсан шүү дээ. А за лаага олцсон. За. За одоо нөө нэг үйл явцсан хийнэ сте. А одоо нэг хүүхэн ород төр. Энэ амар юу юм те. Хоо нэг нүүрэн байхгүй болчихоо ч. Take a step back as writing amorphous mass loaded takes shape and becomes a tall mammal creature. Гурав нүүртэй одоо тийм өндөр хүүхэн болоо өрчлөө гинэ. Тэгээд энэ том инээмсэглэр ингээ хоорондоо холбоотой. За тэгээ одоо энтэй одоо байлдах боломж нь ингэнэ. А тэгэхээр амин арай багасчтай юм байна. Одоо бодвол damage нь бас жоохон багасдаг. Damage after each sequence enemies perform attack draining your stamina reason or both. За хоёроор л одоо each юу багасах юм. За тэгээ дээрээс нь би бүдэн байт таага. Онох шанс нь 54. Тэгэхээр 1 2 3 4 За ингээ хоёр зөвч. За найс. Дахиад ингээ зөвч юм шууд аллаа шүү дээ. 1 2 3 4 хоп хоп. Оо алчлаа шүү дээ. Ancient horror lies dead on the classroom floor slowly dissolve. Өөр нөө дэртний одоо аимшигтай юм ингээл шалан дээр өгцэн хөвт чинь тэгэл айж маяж маяг ингээл уусаал алга болж байна. Найз чинь одоо маш аимшигтай шахахтай ч гэсэн амьд байгааг ин ч оллоо. Тэгээд түн туслаад одоо хоёул хамтдаа ингээд сургуулиас гараа явла. Тэгээд цагдаагийн машин дэрж байгаа дуу гарч ийн гинэ. За энд ингээд ээр нь ээ төгсгөлөр нь төгсөгчж байгаа юм байна. That's not the only mystery playing in this mask. Okay. За нэг ялаа үдсчлээ шүү дээ гэсэн. Customize the place extra Extracurricular activity. This option will prepare the standard playthrough for you, allowing you to start the game without worrying about. За, за дараачих нь. Ксак Аторасо is once again awakening from this. За, ийм амар нэртэй л одоо тийм эртний элдэрч одоо бурхан л амилж байгаа юм байна л да, унтчихсан. Уу, буцаас сэрж байгаа юм байна л да. Blinded by its impossible to satisfy hunger, it started to tear down the walls of its cocoon prison. За, ингээл нөгөө нэг өөрөөхөө Одоо нэг үсгэлэн одоо таймаар үсгэлэн юм л задах ямар ч одоо болж нөхцөлгүй гэдэг одоо мэдж аваад өөрөөхөө одоо тийм нэг гадантлын одоо нэг өтч нь ингээл агуултаа шүү агуултаа байл биш нэг гадуур нэг сони юм хийгээл ирэх болдож шээр гадуур нь хийдэг юм гокон үдэг байхгүй монголоор юу гэж хэлдэм бэ ямарс өөрөөхөө одоо тэр хорцсон байгаа тэр шоронгоо эвдлээл хэллээ бид нар бүдэрэнгийн нэгж дуусахаас юм нэг зогсоох хэрэгтэй гинэ You can't escape from come за hold for a character exclusive perk cards on that юу юм бол За эхний удаа тоглож гинэ. Энд ч дараг гинэ. Welcome and thank you for trying World of Horror inspired by adventure games from the 80s. The visual overload
maybe a little disorienting in this short tutorial. I'll do my best to extend various elements in prayer to fight the horrible old gods. Here you will interact with your surroundings, solve mysteries, and fight enemies. Okay, за энэ одоо үндсэн дэлгэцэн энэ ч одоо ингээл юм юм дээр дарж мараал тэгэл одоо нөгөө нэлтэн зэн мистери одоо тайлж байлаа тэгэл дайснуудтай байлдах юм гинэ. За энэ одоо энэ юм уу? Энэ юм уу? Одоо би гинэ. А за энэ л юм байна л та би гинэ. За тэгээд одоо attribute-ууд та гинэ. Окей. За тэр дээр баран талтайгаа миний энэ үн торыг гинэ. За. As it progresses, more helpful tips. Would you like to turn the combat sterile? No. За, за одоо. За гэртээ эхлээд очтдаг бах та. За би ч эхлээд. Items. Окей. Spells байхгүй, status. Ба status гоо allies and perks. За юу ч байхгүй, town status. A feeling of paranoia and discomfort is almost palpable in there. За ингээл хот нь одоохондоо ингээл янз бүрийн юм юмнаас ингээл тийм айд сандарсан, жоохон болгоомжлсон. Тэгэл нэг тийм нэг л эвгүй байгаа нэг тийм мэдрэмж бүр яалт ч хотоос нь одоо гарч ийн гинэ. As doom progresses, all gods influence will slowly corrupt and change this column seaside town. Одоо doom гэдэг нэг юм байгаа ахгүй таана л аин шүү дээ. Doom 0 л үгэж байгааз энэ нэгсэг тусам одоо энэ хот нь улам аимшигтай болвол тэгэл эвгүйтэл явах юм, өөрчлөгдөл явах юм гинэ. За B 2031 секунд seed 161 гинэ. Level up. You don't have enough experience, okay? Old God. За одооны энэ тоглох Old God нь болохоор аа ингээд амар олон янз Old God үт юм шиг байна л да бодвол. Тэгэл эдрийг нь болохоор одоо нөгөө нэг за board gamer хүл юм байна л да. За эхлээ гэрэс эхлэе. За гэрээ хана шууд ингээм game. Шуудангаа шалгаж үзлээ. Хоосон байна гинэ. За 25 дугаар байшин л нэг ноота байна да. За чи дараа чи хийх юм а бодлоо. Чи одоо ямар ч тийм сонин шин мистери одоо наа тааж судлааг байгаа. Next room shoot pointer. А за энэ дэр дараа шин мистери ихлүүлж болдог гинэ. Энэ юу юм? А энэ ч нэг юм залгаад нөгөө цэнэглээд орхиж болно гинэ. Light switch. Сони юу ч болохгүй байх юм гинэ. Бороо орох гэж байгаа юм бах таа гинэ. Юм зүрхий амар чан гонголох юм бит. За шинэ мистер ихлүүлээ. За. Events are plaguing your town for some одоо ингээл сонь сонь янз бүрийн одоо ингээл үзэглүүд ингээл хотт нь ингээл байнга болж байгаа юм гинэ. За тэгээд тетрэс одоо аль нэгэн учрыг нь олохын хооронд нь одоо холбож чадахын тулд тавыг нь ингээд гаргаа самбардыг тавьсан байгаа гинэ. You can tackle these 5 mysteries in any. За тэгэл ямар ч хамаагүй дарааллаар чи энэ 5 мистериг одоо судалж олж болно гинэ. За. Forensa drama, Rotten Report of Forensa drama, drama. Одоо тийм үнхийрсэн раманы одоо тийм раманы тухай гинэ. Eerie episode of Evolving Eels одоо ингээд тийм Evolve гэж одоо хувьсэлд орж байгаа гэх юм одоо тийм Eel гэж нэг сонь загс өгөх байхгүй тиймний тухай гинэ. Sponge Chilling Story of Schools за энийг би хийцэн шүү дээ ер нь бол Alarming Account of Abdorm. А дахиад нэг янзаар дуусгах хэвээр хоёр эндингтэй юм байна. Окей. Alarming Account of Abnormal Arms. Freaky Feature of Found Footage. За энийг хийгээ. Arms гинэ. Энэ одоо Arms гэхээр одоо Яманд буута болж магадгүй юм шиг санагдлаа. Оо, чи зүгэл гар юм шүү дээ. Amber Winstar, the woman next door was strangled to death in her bed with no signs of force. За би ингээд хэсэн үеийн үеийн санаж байна. Одоо хажуудлын өрөөний хүүхнийг ингээд герт нь ямарваа нэгэн хүн орж ирсэн одоо ямарч тийм баримтгүй. Одоо герт нь хүн орж ирэгээр ингээд боомлолт алдсан байсан. Тэгээд алуурчин хийжэж олоогүй. Тэгэл тэр нөө нэг гэрн одоо ингээл одоо хүртэл хоосон байгаа гинэ. Ask the circle location as you progress the location. За ингээд А за одоо энэ бүрэн кедр очиод тэр одоо юуг нь судалж үцэх юм байна л да. Ингээд авч идэл одоо дөрөв мөрөм өөрчлөгдөг гинэ. Дөрөв нь одоо юу чинь. Door to her apartment was closed and she lived alone. What other ways? За гэрийнх нь үд нь хаалттай байсан. Тэгээд ганцаараа амьдэрдэг гэсэн. Өөр одоо гэрт нь яаж юм орсон юм болоо гинэ.
За амарч болд юм бэ. Тэгин го дүүм их систем юм. Тэгээ би нөгөө нэг stamina reason 2 нөхөж авдаг гинэ. Maybe you can get the apartment plan to compare with other flats. За одоо нөгөө нэг гэрт нь одоо хүн орж ирээгүйгээд хүн орж ирээгүйгээр хүн алдсан байна гэдэг байгаа шүү дээ. Тэгээд тэрийг нь олж мэдхийн тулд нөгөө нэг байшингийнх нь одоо нөгөө план зургийг нь олох хэстэн болов уу гэсэн гинэ. Investigate the hospital location twice to complete the abnormal anatomy. За энэ квест юм шиг нь хоспиталыг хоёр удаа шалгах юм бол энэ дуусан гинэ. За юу ч гэсэн эхлээд ийшэд хэдүүлээ яагаад үзэтгэ. Downtown ороотх. Police station manage combat encounters. Encounters experience. Officers police are busy working awareness with Chris. You are stopped by a police woman. За цагдаагийн газар явал орсон чи яаж тань туслах вэ гэж асуусан гинэ. Аа, окей. Experience start болгож хувиргад юм байна л да. 30 experience-ыг нэг find болгоод юм байна. Тэгээд илүү цагдаа нарын патрулыг энэ тэнд одоо гаргаач яг гоё нэ. Одоо надад мэдээж хэрэг одоо энэ ч тэгээд нэг random хүүхэн урж ирсэнэ. Одоо илүү цагдаа нараа одоо гаргаж тавиач их бол тоохгүй л үгүй юм чи хэдүүлж гараа авчи. За, item худалдаж авах нэ. Тамих. Аа, за reason нэгээр нэмдэг гинэ. Шинэ status өгдөг гинэ. За, бодлоо дуушг нь мууд. Ходлогч нь энэ юм бах та. Камера. За, knowledge нэгээр нэмдэг гинэ. Price 2 funds. Надаа fund байгаа юм уу? А би бүр 0 юм биш. А сумтаа бол а энэ тамхи юм шиг байна. Энэ ара тамхины зургаа зин сум байна. Тэгэхээр окей. Мөнгөө ханас орд юм бол. А энэ штэ. Funds 4 окей. 7 kit. За, use 3 charisma. Уга 3 stamina ашиглаад а 1 charisma ашиг. Би чин 6 каризматаа 1 каризмагаараа 3 амь нөхт юм бащ. Ань чин зүгээр сүв зүгээр ойдлын утас чинь чин бүр нү цус алдсан одоо юу гэж шархалцсан гацсан шууд ойдөг юм штэ. Energy drink until the end of current mystery. Оо энэ хэрэгтэй юм штэ. Тухайн mystery дуустал нэг dexterity гэдэг чинь энд ачгүй лээ. Нэг уучих. Use. Окей. За тэгээд одоо бодоод investigate уу. I hope by the side appearance of 20 stone statues lined up in a row in the middle of this. Without paying, you can cast one spell without paying. Ah, okay. Одоо ингээд мэрэгчлэтнүүд одоо энэ сонин 20 адилхан юм хөшөө. Одоо 0 park гэдэг газрын голдон гинт гараад ирсэнд нь одоо гайхаад нэгэн. Энэ дээр би ямар ч хамаагүй одоо нэг ич хэдийг одоо ямар нэгэн төлбөргүйгээр хийх боломжтой ингэнэ. Одоо ич хэд байхгүй юм ч одоо тэгээд. За, за investigate. Never. А, ийшээ ор а, дүүм тавар өргөсцсөн мэт. Ийшээ оронгот дүүм ихсэн ихсэгч гсэн одоо хамтрагч нэмэгдэх боломжтой гэнэ. Энийг нь сонирхоод үзье. Энэ бичсэн мэт. You knock on your friend. А, найзгийн гэрт одоо ингээ хаалган дээр нь тогшоод хүлээлээ. Хаа, сони кана гэртэ алга байж байгаа дараа нь шалгаж үзье даа гинэ. Окей. За, апартментиг нэмэстэгээд. Loud knocking wakes you up in the middle of the night. Open up. Яд унтцсан байсан юм багт. Одоо ингэ шүн ингээд айгуу чанга одоо нэг хаалга тогшоо чамаг сэрэлээ гинэ. Тэгээд хаалга нэгэрээ гэд амар бүдүү хоолоод тоолоогоор орилжин чамаад наан чин байгааг чи мэдчихин гинэ. Ойртод яасан бэ гэж асуух болон цагдаа дуудаг нэ. За, ойртод яасныг нь асууж үзэх үүтэй. За, тэгэд чи ингэж юм хэлж амжихаас өмнө гинт нөө нэг доотлын нөө захааны чургуулдаг юм нонгон гото тэрүүгээр нэг хүн ингэж гэрлүүч нь харах гэж оролдлоо гинэ. Гэтэ азар чи ингэж хөдөлгөнгөө зогсож чадлаа. Тэ хэдэн минут харж зогсож харж байгаа дээ нүүдгэн яваад өглөө чамаа гэрте байгаа үгүй ч нэ одоо мэдхгүй болоо гайхаад тэгээд явчих шиг боллоо гинэ 5 xp аа одоо нэг агаржуултын энэ жи сонисон нэг юунуудыг олж харлаа гинэ одоо юм хоолоонуудыг олж харлаа
хүн ингээд мүлгэж ороход тэтэрхий оо жижиг юм байна гинэ. За ана канан гэрте алга. Энэ дүм нөхсгүй хамгийн гол нь. As you prepare for a bath, you think about all the possible leads so far. You're very tired, so maybe ice cold water is a good idea. За ингээд усанд орохоос өмнө ингээд одоо одоохондоо ингээд хийж байгаа бүх юмудаа бодож үзлээ гэнгээ. Унтахаас а тий усанд орохоос өмнө. За тэгэл айгүй ядарсан байгаа юм чинь цэл хүүтэн ус бол одоо ингээд зүгээр санаа байж магадгүй. Нэг одоо ядарсан байхад гэртээ эн чинь хүн ус хүүт усанд ордгүй юм шигтэй. Цэрэхин тулд хүүт ус нь халуун усанд л орсон дээр хэлгүүдтэй. Одоо hot bath is that you spend an extra hour in it. Оо но халуун ус нь хитрхи одоо нэг гой байсан болохоор нэг цаг илүү усанд тусандаа байчлаа. Дүм нэг хөөр нэмэгдлээ гэнгээ. You should interview the neighbors, maybe they'll discover something to pull. За нэг хуршүүдийг нь одоо ингээд төвшүүдээс нь одоо ярьцлага аваад үзье. Одоо цагдаа нарын харж одоогийн хуршүүд нь анзаарсан ч юм би лүү гинэ. За дахиад нөгөөх нь эндээ алхаа. Чи ингээд баг гэрийнхэн хаалганы цаа нэг юм ингээд чөч чөч гэл дуурад байгааг ингээд сонсож байна. Хин нэгэн орж ирэх гээд байна. Апартмент столкер гэнэ. Чтад хаш ингээл дураараа ороод ирд юм хаш гэрт нь. За нэг зевсэг аллаад авчих. Тэгээд defensive дээр brace for impact болохгүй мө. За зевсэг олж аваад нэг үшгэлч өгдөг л. А за би чи энэ эхлээд зевсэг олж аваад за 36 49 эхлэр чи надад чи цаана 80 байгаа мó 49 50 36 хотлоо маань 81 ингэч а хүрхий юм ш таке. За тэгвэл зевсэг олж аваад 1 2 3 ма онц за онцлоо concussion оо тархин хөдөлцсөн оо бүр би бейсболын битэр намаа зөвчиж байгаа юм. За хагархаа шилээ equip хийгээд хагар шилээр онох 50. За тэгвэл биш үү те prepare next zat guaranteed to hit. Аа, инглиш чинь энд хитэн дамаж чинь дөрөхөн дамаж юм уу? За, бэ чи би зүг шууд зүхтаач чичлэхгүй юм уу? Аа, окей, тоглоом энд later-гийнхэн дөрөн дээр нь зүхтаач чичлэхгүй юм шиг та. Окей. Онсонгөө. Йоо, толгооруу нь толгоор нь юугаараа бейсболын битэр зөхөө ачлаа гинэ. Гэхдээ би ч дээ өхлөн шүү дээ тийм ч тийм яг хаш яс яг хэвээр юм би. Наа юу? Дөрөн дамж, гурван дамж. За. Найдвартай юм хийя. Prepare your attack ing. За тэгүн гото дараачихаас нь доож. А би ч доож нь 88% юм биш. За тэгэхээр би ингэж болох нь үзэтгэ. Ингээд аа арай өөхгүй байна. За press for impact ус болохгүй. За тэгвэл clear ингээд ингэж зөхөн готой dodge цаана тэгэхээр надаа 22 үлдэж байгаа. 22-оор хийх юм байхгүй л дээ. Нэг reason 2 сна. За болж штт. Time needed 20. 22 байгаа штт надаа. Шилжлэхгүй. За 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 за. Яна уөхнэ. А бэ чи хөө энэ чи буруу юм их гэдэг шингэж болохгүй шингэж болохгүй шүү.
За. За dodge, nice. Дахиад сонирх шиг prepare, ингээд. Ингээд dodge. Ухлаа, нүүр аав нь бүр бодоо олчлоо. Dodge. Nice. За 6 амтаа. За 2хан давтчул энэ өхлөөдөө болно. За за алх нь алчлаа. Ингич за тэгснэ. Нэг амин өгчих юм байна. Нэг биш 2 стаминагад ингэхгүй. Тэгээ нэг стамина for 2. Окей, энэ. Вэж та юу вэ гинэ? Өнөөдөр чинь зөгцөн чинь нэг юм унахчих шиг боллоо. Зайн алаа ицэн чинь нэг юм газар унахчих шиг л боллоо. Хөөх, ингэ л боллоо юм уу? Окей, за тгүүлв шүү дээ. Хэдүүлээ. Baseball bats. Our neighbor is complaining about him missing under about алга болсон дотор утсын гадлаа манай төрш одоо гондлоод нэгнэ. Энэ алга болсон юм байна лгүй. За кана бас гэртээ алга гин дээ. За. Чидтэг яах хэв юм бэ? Үхлээ штэ ядчихад. Имлэг ороод дэмчлүүлж болд юм. Enter. Sometime before your За. Эмчи докт, эмчи офсер руу орно гинэ. Нэг 2% дүүм гинэ. За бид энд яаж туслах вэ гэсэн гинэ. За, тэгүн гот хөдөллөө шүү дээ. Injury card. За concussion, concussion эмчлүүлж болд юм. За fund. За. За. Discharge summary. Discard за энэ чах. За стаминагаа бол энэ чинь эмчлэхгүй юм байна л. За энд гавл яа тээ. The skull is observing. Энэ гавл чиний бүх хөдөлгөөнийг ингээд хараад хянаад байгаа юм шиг санагдчихэв юм байна. Юу вэ? Painkiller. Painkiller нь яа тээ. Ба нэм хоёр стамина шууд ашиглачих. Маа. Юс за. Аа дахиад нэгийг одоо хулгална гэдэг арай л дэндэх баха гинэ. За дахиад инвестигейт. А? Цусан бороотой тулгарлаа гинэ. Woman jumps out of apron cover and gore between sobs she tries to. За нэг хүүхэн ингээл гэрээсээ ингээл баахан цус нүжин тодтолцсон өсөөл гараад ирлээ гинэ. Тэгэл ойлч мөлж байгаа л тэгэл яа одоо юу болсон тайлбарлах гэж чиж гинэ. Усанд орж шүшүрд орж исэн чи гинт нөө шүшүрсэн ингээд цус цацраад ихсэн гинэ. За тайвшруулах уу, байны өрөөгөө шалгах уу? Байны өрөөгөө шалгавал одоо манай reason унах хөлгөдөө бодвол за тайвшруулъя. Оо, charisma өндөртэй үжи тайвшруулт юм уу? When you touch your shoulder she gets hysterical. You move away as no. Чи ингээд тайвшруулах гээд ойртсон чинь бүр ингээд сандраад бүр амар болчлоо гинэ. Тэрнээс нь болоод миний reason 2-оор унчлаа гинэ. Аач алганы юм байна. За. Second neighbor is complaining about weird noises coming from the vents when she's at home. А хоёр дахь хурш одоо ингээ гэртээ байхад сонин сонин дуу авья гараад ингээд одоо гомдолж байна гинэ. Abnormal anatomy. За. За энэ сургуульд гоо эмчлэг дээр очиод инвестигейт хийгээд үзье л та. You went to the hospital looking for information for other За нөгөө нэг одоо бүртгэлийн ширээн дээр ингээд цовлогч ингээд бүр ядраад унтцсан байгааг олж харлаа гинэ. Хогийн савын галч та яаж first aid perk let за унтуулаад үлдээ гинэ. You abandoned the idea of stealing the patient's documents. It will hamper your investigation for sure, but a well-rested nurse means a safer hospital. Одоо нөгөө нэг аа энэс бид нар хүүхд нөгөө нэг
хайсан хүнийхээ бичиг баримтыг хулгайж болох юм байна л да. Хулгайлаагүй явцсан болохоор одоо нөгөө сөүлөгч нь унтаад үлдлээ. Тэгээс сөүлөгч нь унтж байгаа юм чинь имлэг одоо илүү аюулгүй гэсэн үг ээ. Тэгм бол имлэгийн одоо нөгөө нэг аюултай байдал нэгээр хасагдчих байгаа юм байна л да. За дахиад нэг. As you start a new practice, you release the child on the roof that was watching the sunset. Now it would be the perfect to ask about it. За ингээд дүнгэж имч болж байгаа одоо нөгөө нэг дүнгэж сувлагч болж байгаа найзтайгаа таарал та тэгэл тэнтэй дээвэр дэр янз бүрийн яриа л зүг хэсэг хугацаа өнгөрлөө. Одоо ингээд сүүлийн үед болоод байгаа сонь сонь юмнуудыг түүнээс одоо асуухан дээр хаа гинэ. За асууя та. Her stories about missing patients, mysterious surgeries and strange infections are одоо тэрний талаар ингээд баахан нөгөө нэг алга болсон хүн амтан одоо сонин хагалгаа нөгөө нэг хийсэн юм хүм одоо тэгэл сонин ачин одоо нөгөө нэг өвчин зовлон гин талаар чамд ярьлаа. Тэгээд тэгтээ одоо ингээд энэ байгаа нөгөө нэг атмосферийг нь мастер гин бүр унгаачлаа. Энчнээс одоо явъя гэнэ. Тэгмэд experience horror нэг reason 2 орсогдож байгаа. Splice a specimen with elongated arms and jellified bones. За ямар ч байсан нэг квест хийчлээ. Тэгсэн чи яагаад чи нэг reason уучлаа? Хоо энэ харсан уу? Уучлаарай. Одоо бидний одоо үнэн одоо нөгөө нэг аврагч болон одоо эзэнгийн талаар ярих цаг хугацаа танд байна уу? Одоо ингээл бидний одоо нөгөө нэг тийм шүүлтийн цаг ойртож байна гэл утсын нөгөөдөл түн сонсогдож байна нэ. Тэгээд нөгөө нэг хүн одоо яг жинхэнэ аврагч гэж хэлж байгаа чамд айгүй эвгүй санагдлаа. Тэгсэн чинь нөгөөх нь байна уу? Одоо наана байгаа хэвээр юу гэж хэлсэн. Одоо хэлж ийн нэ. Тэгүн гот нь бид л сонсч болох юм. За сонсё та. Оо дахиад reason бүр 3-аар унчиж байгаа юм уу? Some useful bits of audio nemesis however if everything the man said was the truth. Одоо яг энэ хотыг одоо ингээд баллаад байгаа одоо тэр ямар нэг амьдны талаар одоо овоо илүү мэдээлэлтэй болж авлаа. Гэхдээ хэрвээ энэ үнэн болвол гинэ. Тэгүн гот нь reason 3-аар унд манаа айчиж байгаа юм аа. Гэхдээ дүүмэн таваагаар хасагдчих байгаа юм байна. За гэртээ хараад амар идэх үү? It's like a short nap in your phone your best friend to talk about. За гэртээ хараад амраал одоо хамгийн сайн найз руугаа залгаал янз янзын юмны талаар ярьлаа гинэ. Тэгээд stamina reason 2 2 2-оор нэмэгдээд тэгээд дүүм 3 байр гэсэж байгаа юм. Болч л гайгүй л гайгүй трейд ах шив штт. За дахиад апартментиг инвестиг хийц. Mr. 0, Mr. O, your neighbor is a horror manga artist. He's struggling to come up with a satisfying ending for his. Аа, за ийм л учиртай юм шиг байна л да. Одоо энэ хоум гэдэг энэ апартментиг ингээд судлаад байгаа штт. Энэ дотор нь болохоор би одоо амьдрд юм шиг байна л да. Тэгээд зур хоум гэдэг нь болохоор апартмент дотор зүг гэрте орчиж байгааг хэлж байгаа юм шиг байна. Тэр хэсэг дээр би гайхаадсан. Тэгсэн чинь одоо миний хурш мистер 0 гэдэг гар дээр маань л та. Тэгээд тийм аимшигын манга зурдаг нөхөр ингэнэ. Тэгээд шинэ зохиолтой одоо тийм яг гоё сэтгэл одоо хангалуун тийм гоё төгсгөл олчдохгүй байгаа юм гинэ. Тэр зураг юу вэ? Энэ зураг чинь ямар зураг вэ гинэ? You catch a glimpse of the painted thing, suddenly you feel very weak and excuses. Truly evil has you in its grasp. Чи ингээд нэг сонин нэг юмны зураг харчлаад нэг мэдсэн чи ингээд амар ядраал бүр ингээд сонин болоо явчих. Тэгээ чи өөрөөс нь өөрө гараа явчлаа. Тэгээд нэг үнэхээр нэг тийм хор муу санаатай нэг зүйл чамаа гартаа атгсан байна. Яагаад энэ цус олчихо? А за энэ нөгөө нэг юуны ивентүүд одоо нөгөө нэг агааржуулалтын өрөөнүүд нь бүгд эрэ холбогдож явж байгаад одоо энэ нөгөө нэг бойлер рум гэдэг нь болохоор нөгөө нэг байшингийн усыг нь одоо нөгөө буслагдаг халуун ус гаргадаг өрөө гэдэг багхгүй. Тим өрөө байна гинэ. Гэхдээ тэр өрөөтэй холбоотой байдсан байна гинэ. Тэгээд тэр өрөөнд нь одоо очиж үзэх юм аа л та хэлвэл. What? Ч
Чи ингээл өрөөнд харанхуу өрөөнд ороод нэг нэг төмөр турбан дээр бүдрэг шиг болоод хараагаал босоод нэг гэрлийн нэг юуг ин конопын олоод чит ингээ асаасан чинь турба биш байсан байх нэ амар урт ингээ сунчсан гар ингээд юу агааржуултаа холноос гар дэрсэн байх нэ. Тэгээ ойртод үтсэн чинь нэг тийм заваан нэг тийм чигийн одоо няачсан муудчихсан өнөр өнөрт чинь тэгүн тэгүн гот одоо хаашаа нэг хуршиг нь энэ сунцсан гар нь одоо агааржуултаа холгоор нь орж ирээ тэгээд боогод алдсан юм шүү. Энэ бас нэг юм үзэж болох юм шиг байна. Гэхдээ энэ бас нэг юм нээж ижил үсгэл юм байна л да. За чек. За цочоох гэж шүү манайх боломжтой аа. Аа тэр энэ ара. За энэ өгчгсэн одоо энэ сонин гаж донтой амтны өөдөс чинь ингээд харж байгааг ингээд чи гинт харангуутаа бүр цочоод газар унанга алдлаа. Тэгээд ингэ сунчсан гар нь ингээд одоо ингээд одоо нөгөө нэг энэ хоолоо нагарчултын хоолоо нь ийш тийшээ ингээд сунаад харангуураа ороод алга болчихсон. Аман дотор нь дэмжижгэн түлхүүр байхыг боллоо гинэ. Ват тэгэл одоо тэрний дараа цагдаа нар ирсэн гинэ. Тэгэл байшингийн төрчгөрөн шалгасан чинь одоо энэ хүний гарыг нь одоо ингээд гараар нь ингээ хөөгөө яваадсан чинь энэ байшингийн одоо нөгөө нэг одоо зохицуулт цэвэрлэгч ч юм уу те одоо нөгөө нэг засварчин масварчин юмыг нь хийдэг хүн болж таарсан. Тэгээд тэрний өрөө нэг өрөөгийн шалгаад үтсэн чинь одоо ингээд янз бүрийн хүн амтны одоо зураг мураг дотоож мотоож одоо тиймэрхүү юмнууд олсон гинэ. Нөгөө нэг энд амьдэрдэг хүмүүсийнхэн. Тэгүн гот энэ юугаар нь тэр хараа хоёр нүд нь шүү дээ. Энэ агаарчлын хоолдоор сунцсан гар нь гарч ирэл юмыг нь хулгаалаа л одоо тэр хүнийг боож алж болсон л юм байна л. За тийм гот нэг мистериг ингээд solve хийчихэж байгаа юм байна. Question thoroughly eventually released as the murder case is being covered up as a case of unfortunate death. За тэгээд чамаас одоо ингээд янз бүрийн ярилцлага судалгаа авч байгаа. Тэгээд яванда энийг зөвгөр тэр хүүхнийг одоо ингээд азгүй одоо ингээд газ залцсанаас болоод хордож өгсөн ингээд одоо энэ хэргийг унтрааж байгаа юм байна гинэ. За 30 experience 15 experience дүүм 3 байр хасагдаад 1 өдөр өнгөрч байгаа юм байна. Окей. За нөө хуучны all card нэгэл stairs гэж одоо юг юм даа ингээл хөдөл хөдөлж хэлж ийн нэ. Тэгэл энэ дээр дарж одоо яг юу болж байгааг нь одоо шалгаж үзсэн үү гэнэ. Contaminated water wrong with the tap water it's black and oily and glistening smelling like death. You hope it's just одоо нөгөө карантинаас гарч байгаа ус нь хар хар өнгийн болон тийм тосрохог нэг тийм гялалтсан өхөн шиг муухан үнэртэй тийм ус байна гинэ. Тэгээ энийг чи төр зүрийн зүйл болоосой л гэж найдад залбирч ийн гинэ. А одоо тийм гот ингээл өдөр ихсэх тусам хот нь улам амар амар болоод байгаа юм шиг. Одоо тийм гот карантинаас гарч байгаа ус нь гэхдээ бас эвгүй юм те. Та нар ингээд төсөөлөд үзтээ. Яг Японы аимшигын манганууд яг энэ айгу зөв юм байдаг. Ялангуяа тэр Жунжи Итогийн тэр манганууд нь одоо ингээл нэг хотод амьдарч байгаа байхгүй юу? Чи ингээл жижигхэн хотод те одоо нэг за нэг хэдэн мянган хүнтэй юм уу да? Одоо Улаанбаатар ч юм бол бас сая гаруй хүнтэй амар том хот шүү дээ. Юу ч тийм биш заа юу одоо жижигхэн хотод тэгэл нэг хэн сургуультай нэг хэн эмлэгтэй нэг хэн цагдаагийн газартаа тэгэл нэг хитгэн одоо нэг хоёр том дэлгүүртэй те тэгэл дандаа нэг жижигхэн гэр бүлийн жижиг сажиг дэлгүүр ресторан мстран тиймэрхүү юмудтай хотод тэгсэн чи тэр хот нь ингээл нэг сонирн болол эхэлж байгаа юм л гинт ингээл тэнгэр мэнгэр нь ингээл харахгүй бүрэнхий болол те одоо ингээл зинг цэлм тэнгэрийн хооронд өөрөм харагддаг болж болол тэгсэн чи хүн болгоны герт нь ингээл ус нь ингээл юм уухан хар болж молол тэгсэн чи одоо гинт одоо яа те хаанаас нь мэддэхгүй нэг муухан өнөр танаар гарч мараал тэгсэн чи ингээл гинт хүн амт өхөж мөхөл яг тиймэрхүү аимшигын манганууд энэ японод хийхдээ амар мундаг байхгүй хэл яг тэрийг нь ерөөхдөө жоохон дуурайцсан юм байна л да. За левел нэг боломжтой боллоо гинэ. За би за левел А за perk folklore studies discipline advance to the next experience choose the perk in one stat upgrade chosen nothing in nothing а за art knowledge you've got an eye for art and details за нэг art гэдэг чи одоо урлаг гэсэн үг шүү дээ урлагийн одоо мэдлэгтэй болох юм гинэ folklore study за одоо нөгөө нэг тийм эртний одоо домог түүх домгийн одоо нэг мэдлэгтэй болох юм гинэ. Discipline гэдэг нь болохоор одоо биеийн одоо нөгөө нэг стамин тийм амин л одоо хэсэг юм аа л та.
За энийг авъя. Энд ч одоо ийм аимшиг одоо японочдын дээрээс нь одоо ийм талаг түүх томог гэдэг юу гэх одоо янз маань элдэн янз мангууд нь одоо тийм түүх томог дээр айгүй сэтгэлч хийдэ штэ. Тэнгут энэ ямар ч зүйл бид тэрэг болгох. За тэнгут энэ ч нэг сэтгэлээ каризма гэнэ гэнэ. Гэтэн юм. Ягаад ч би зүгээр каризма авсан дээр юмсан санагдчихлаа. За гэртээ Mailbox-оос нэг сони төлхүүр оллоо. Энэ яагаад энд байгаа болов? За автаглах та. За одоохондоо ямар нэгэн мистери шалгаагүй байгаа гинэ. За усанд орох. Юу? Аа яа, ашгүй ороог юм шүү дээ. За нөгөө нэг ус нь нөгөө нэг хар муухай хөвөрөл байгаа. Тийм болохоор ус. Угаасаа яагаад ч усанд орохгүй гинэ. А тэгүн гот цэвэр ус ашиглаад усанд орж болох юм байна л да. Буцчлахгүй мө. Гэ ойлголоо. Болохгүй мө буцч. За цэвэр усаал ашиглал орч идэ тэгвэл. За. А хуцаа солино гэн. Аха чи энэ дотроос чи жоохон мөнгө оллоо гэн. Энэ сонин жижигхэн фигурин дотроос. За. Дажгүй nice одоо киноны постэр байна гэнэ. Looking good. За энэ тэгэл энэ хамгийн дэж хүн юм шиг. За зургт үзгэнэ. Өглөөнөөс хойш бороо орж байгаа гинэ. Энд чи сэнгэлж үлдэх юм уугаса байхгүй. За зургт дээр юу гарч байгаа? ТВ соос амар том 8 альч одоо ингэ хэрчж байна, хоол иж байгаа юм аа л да. 8 альч гэж хэлж байна гэхдээ хитрхи олон одоо нөгөө нэг юта тентакл та байна гинэ. Уцаар ярьжлах юм байна. Окей. Local dentist has been found guilty of implanting dog teeth onto their human patients. Одоо нөгөө шүдний эмч нь нохооны шүдийг хүний аманд одоо хийсэн гэд хэрэгээр одоо хэрэгт орсон байна гинэ. За VHS касеттаа бол энд үзэж болд юм аа. 555-9898. За take a bath. Аа, хаалганых нь өхөр хар гинэ. За энэ баяргүй л юм харагдах бах та. Аа, загаагүй. Хин нэгэн сүудэр зогсоож чиний хаалгыг харж ийн л энэ л та. Ой нара. Юу исэн бэ гинэ? Сони юм ерөөсө харагдахгүй байна гинэ. За хатруу мистри access your storage. За мистри. За санжин уу хамгийн ихнийх төр хэдүүлэн жижигэн төлхүүрээр сургуульд нэг Монголын нэсэн шүү дээ. Тэгэхээр ингээ энийг хэдүүл хийг үзсэн шүү дээ. Яаж явах юм мэдэн шүү дээ. Тийм ч span challenge төр story of school scissors энийг хийгээд. За одоо тэгүн гот нөгөө нэг энийг хэдүүл хийцэн шүү дээ. Одоо энд юу хийх хэрэгтэй гэдэг нь мэдчихэж байгаа шүү дээ. Одоо энийг хэдүүлээ онгоолгох шүү дээ. Онгоолгохын тулд бид нарт спорт rifle гэнэ. Оо. Хоёр сумтай юу та винтовт олчлоо шүү дээ. Хоёр гараараа барьдаг гинэ. За. Энийг онголгочлохгүй хэдүүлээ яагаад гэдэг нь мэдчихэж байгаа. За энийг угаасаа дараа нь харна. Одоохондоо энэ хэрэггүй. За энэ одоо ямар ч арга байхгүй юм да. Одоо тэгэл цочхоос зүгээр явчих л да тэхүү. Энэ хэдээр унах нь вэ? 2-оор. Хаяр яа.
За нүүр гараа халуу үгүй хөт ус ургах гээд нөгөө нэг жорлонд орлоо гинэ. Ард чинь одоо ингээд нэг юм дугуурган чи гинтд ингээд зогслоо. Тэнгууд энэ хаалганудаас одоо энэ хаалгандаас нэг нь өөрөө онголоо гинэ. Шууд зүхтаачлахгүй юм уу? А зүгээр reason 2-оор унчиж байгаа юм байна шүү дээ. Окей. Дээр дэр чиний найзынхаа яриадсан нөгөө нэг охиныг оллоо. Нэг гартаа ууттаа, нөгөө гартаа цустаа тийм хайчтаа гинэ. За шууд алцаад эхэлчихэж байгаа юм аа тий. За baseball bat equipped байгаа. За тэгэхээр хэдүүлээ. Онох шанс нөгөө 80 гэж шүү дээ. За ингээд нэг цохичих. Тэгүн гота доож Launch. Nice. Dodge! Oh, оногтчлоо шүү дээ. Юугаараа? Уутаараа намаа зөгчлөө гинэ. Баг эсвэл цүнхээрээ ч юм уу? Зургаан дамаж. За энэ ингээ алчих юм шүү баг. Хүү би мисчихэж байгаа юм уу? За маа 3 дамаж. За. За blast chalk. За тэгэн гут хэдүүлээ юуг хараах. Friends diary. Бөөрнгийн гурлжин тэгсэн нэг эмчний бөөрнгэд үгүй тэг нэг сони юм. За тэгэхээр гурлжин мөн үн. За мөн л байна л та. За. Икуми гэдэг алаа хэрэгтэй ингэнэ. Яана. Reason дуслаа. Арт ноолоч надад байхгүй штт. Одоо нөгөө нэг урлагийн ангид ирсэн гинэ. Тэгээ нэг сонин зураг одоо ингэж шиний анхаарлыг татлаа гинэ. Одоо айдсан байдалтай ингэж харах гинэ. Twists impossible angles enormous. Хараад бүр ингэж үнэхээр ингэж айц чинь хөрлөө ингэж ингэ мушгирсан нүур царай одоо байх байж болноггүй сонин өнцгнүүд. Тэгээд энэ сонин том том гурлжин одоо юмнууд одоо чам ингэ дотор ч юм уу хориглууллаа гинэ. Ха за. Perform ritual. Йоо, наймаар дарамттай. Prepare attack. Вэч та 74%. Ингээд dodge. Ah, you can do it. Онцлоо. Аа, стабл болчлоо. Хоёр амс ч юм. Дооч ма. Хаача өргөж ийн гинэ. Ма. Тэгснээр brace for impact. Уу алуулч юу? А за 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 за. За яг тоглооныхон утга учирыг нь би одоо л ойлголоо. За ийм яг л board game юм. За хэрвээ board game тоглодог хүмүүс бол энийг шууд ойлгох юм. За ингэх юм нэхлэхтэй. За энэ бол ерөөсөө надад танилцуулж байгаа маань л да энэ тоглоомыг. За quick play-ийг сонгох юм бол би random хүн надад таарах юм заа юу.
Тэгээд random old god таарах юм байна заа юу. А тэгүн гот ямар хүн сонгосноос шалтгаалаад янз бүрийн skillтэй байх юм байна л да. Ямар old god таарсанаас шалтгаалаад янз бүрийн одоо event-ууд нь өөрөөр болох юм шиг байна л да. За энэ дээр одоо жишээлбэл дарын гот та Эдгээр нэгтэйг байгаа юм л тоглож байгаа нэг гэнэ. World of Horror Extended за. Contains all cards you've unlocked through achievements. За энэ болохоор base game нь за. One of the core ideas behind World is Mother. So continue. One last thing, a tall man left a suitcase for you this morning. He said you will know the password. I wonder what could that mean. Аа, энэ seed юм байна л да. Окей. Seed гэхэлэр одоо жишээлбэл энэ ингээд үсгнүүд байгааз энэ ямар үсэг хийсэнсээ шалтгаалж нөгөө нэг ивентүүд нь рандомар гарч ирэх байхгүй. За жишээлбэл би энэ Ivare гэдэг одоо seed-ээр эхэлчихэж байгаа зэт энүүгээр тоглонгууд та нар бас миний Ivare гэдэг seed-ийг хийгээд тоглонгууд яг миний тоглосонтой адилхан одоо тийм ивенттэй өндөр тоглох боломжтой байхгүй. Кирие Минами гэдэг хүн гинэ. А хүмүүс нь энэ ш тара Кирие. Айко Хару. Исуки. А за одоо хүмүүсээ сонгож байгаа юм байна л. Ghosts following her being anyway connected with all those weird events happening. За энэ охиныг ингээд сүнснүүд ингээд дагаа явж идэг гинэ. Хүч шатал муута мэдлэх сайтаа тэгээ нэг random ичэдтэй эхэлдэг гинэ. Айко barely surviving after ghost of a drowned man kept her underwater. Адан живчсэн хүний сүнс нь одоо ингээд манай энэ хүүхнийг ингээд живээж алхахаас аригш нэг амд үлдсэн гинэ. Одоо тийм учраас dexterity сайт одоо dexterity гэдэг данар үз мэдж байгаа зүйл. Knowledge мота combat speed bonus та эхэлдэг гинэ. Robbing that old abandoned manor was a mistake. With his friends dead and mutilated and eventual horror chasing us. За нэг найзтайгаа хамт нэг том одоо орд харш одоо дээрэмцсэн юм байна л да. Тэгсэн чи тэр найзыг нь бүр аимшигтай муухайгаар алаад тий араас нэг амар юм хөөгд байгаа гинэ. Тамхитай эхэлт юм энэ хүч чадал сайт мэдлэг мота. За Мизуки Stranger of the Universe. Stopping an ancient evil is the easiest way of boosting your career. За од л юм шиг байна л да. Charisma сайта хүч чадал муута. Тэ нэг random хамтрагчтай эхэлдэг гинэ. Тэ нара ийм олон хүмүүс үт юм штт. Эсвэл энэ all code-ууд нь юм болоо. Koji Tagawa, this is a picture is worth a thousand. The government won't sweep this one up. За энэ нь одоо юу л юм шиг байна. Аа, тийм биш. Энэ дээр нүгээсээ гарч ирдэ штт. Энэ зургч гинэ. Эн тийм ээ од юм байна. О якусагийн жолооч ичэн шүү бүр. Swimming нөө нэг сэлэлтийн одоо багийн ахлагч нэг нэ. Сэлэлт гэдэг юм одоо. Энэ болохоор шилжиж ирсэн сурагч ин гинэ. Perception. Оо шууд эхэлчихэж байгаа юм. Бэж л да. Үгүй. Ингэхгүй байж. No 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 no. Гарэ, шинээр хэлээ. Yes, exit. Оо, ингээл өгчд юм шууд. Окей, сануулна. Ингээ сануулах гэж байсан л да. Юу ярих гэж байгаа юу болчихв. Гэхдээ надаа энэ бүр амар сонирхолтой санагдчихлаа. Угаасаа амар хэцүү тоглоом юм байна зөө. Амар хэцүү. Ингэж байгаа л нэг удаа зүгээр нэг азар нэг алхал юм байна л да. За хэдүүлээ өөрсдөө энэ чэнэс зэрэгтэй байж эхлэхэд яагаадх би нөгөө нэг хүмүүсийг сая ямар ямар хүмүүс байдаг нэрхэд гарчлаа шүү дээ. Одоо old god-ууд би нэг хараадах маар ана л та. Cultist true believer initiate. Timeline A world of timeline B occult capital of Japan. А за эн чи болохоор арай илүү тохиргоонод хийдэ юм. За old god-о сонгод түүн байна. Press Q to restart. Гэхдээ Q дээр дарсан чи тэгээд restart хийхгүй зөвхөн дуу нөгшлөгдөд шүү дээ. Оо одоо old god сонгох гээд нөгөө classic
mode, all gods are awakening, you're only. Ah, бас янз бүрийн юунууд байд юм байна, сонголтууд байд юм байна. Ah, одоо нөгөө нэг all godуд нь иднэр штэ. За, энэ Ктак Атураса гэдэг гарна тэгэхээр skill нь Dynas зүхтэж чаддаггүй гинэ. Аалзан бурхан гинэ. Исотууд Devouring Fire. Both your damage and your enemies. Миний болон дайсны одоо damage нь одоо нөгөө нэг цохилтын хүч нь ихссэн байдаг гинэ. Mad God favors astronomers and magicians. Сава олон олго дуттай юм шүү дээ. А тэгэл юу юм байна л да одоо нөө ийм амар мундаг олд год сэрхгэл тэгэн го тэрнээс нь болол нь хот нь ингээл эвгүүтэл энд энд амар амар мангас цанг санз мөр юм гарч ирэл. Resting increases doom penalty. Авч. Аа, за одоо ихнес эхэлчихлээ. За, тэгэн гот хэдүүлээ. Яа чи одоо учиг нь ойлгосон чи зүгээр quick player тоглолч. За, энэ болох campaign биш юм байна л да. Угаас л quick play нь л яг тоглох ёстой байдал юм байна л да. Энийг үр тоглолч. За, за одоо нөгөө нэг төрний аалзан анхны тоглосон аалзан бурхан дахиад гарч ирж байгаа юм байна. Окей. А тэгэн гот хэдүүлээ одоо энэ юм байна. Lighthouse нь яа. Ominous lighthouse has been closed down for longer than you remember. Одоо энэ сонин lighthouse нь одоо чиний мэдхин л анхнаасаа хаалттай байсан гинэ. Multiple padlocks prevent you from entering the building. You need 5 keys. Okay, okay, okay. Тэгэхээр юу юм бэ? 5 түлхүүр болоод аа, mystery болгоноос нэг түлхүүр авдим байна л та. Тэгээд түлхүүрүүд дээр энэ lighthouse-ыг онгоолгоод тэгээд дотор нь ороод одоо бодвол нөгөө нэг амжигтай мангасаа дарж авдим билгүү дээ. Тийм л юм шиг байна. Окей. Эл бокс шалгалаа хоосон байна гинэ. Энэ эвгүй ма дотор нь одоо юу байгаа юм бэл. Аа гадаас таймер гоё nice day байна гинэ. Дээр нь дараа юу ч болохгүй байна. Энд чи юм яагаад үлдэж бол энэ түрэн байгаагүй л байл юу вэ? Аа би нөгөө нэг зурагч юм биш үү? Окей. За зурагт үзье. The search for a missing person continues in the forest surrounding Shiokawa. If you have any information, please contact the police department. За энэ хүн алга болсон гинэ. Энд чи VHS үзэж болно, зурагтаар ярьж болно. Окей. Гэхдээ утсаар ярьж болно, зурагтаар ярьж болно. Усан дорой. A shower will help you calm down and no one do wonders for your sore muscles. What temperature should you set it on? Extra reason this action quarters. Warm water. За энэ усанд ороод яад юм аа л та. Стаминага ихсгэж болдог, хрисна ихсгэж болдог. За хэдүүлээ зүгээр XP boost чи. Дүү маш их ихсдэг юм байна, окей. Хувцас солино. За энэ юу ч байхгүй. Энд чинээс мөнгө аваад лөө. За нэг fund. А энэ locked гэж байна шүү дээ. Дараа нээд юм байна л да. За энийг өмсөв авчи. Гэхдээ ямар муха жалганы байшин бэ те ингээд. Ийм газар. За mystery. За эдгээр шинэ mystery гэж үздэг үү? Энэ arms гээд энийг хийг үзсэн шүү дээ. Case of a contagious coma. Аа энэ өөр биш. Тара curious case of a contagious coma. Macabre memoir of morbid mermaids. Sort of a saga. Оо эдгэр ингээд өөр болоод идэв юм шүү дээ. Энэ бас тэгвэл гоё юм биш үү? Curious case of a contagious coma. Sort of a saga of the moonlight sailors. За энийг Macabre memoir of morbid mermaids энийг хийгээд үзье.
The janitor was obsessed with mermaids. He's collected every scrap of the legend about them in the school basement. Одоо цэвэрлэгч нь одоо нөгөө мермейдийг тань мэдчихэж байгаа хэвээр одоо нэг загсан сүултээ нэг тийм хүн биетэй одоо нөгөө Русалочка гэдэг Ариэл Мэрэл гэлээдсэн шүү дээ. Одоо нөгөө нэг одоо Литл Мэрмейд гэл Дисней Гуглтэй байдсан шүү дээ. Тэрэн дээр гараад байхгүй дээ. Тийм юмар ингээд бүр амар юу юм гинэ. Тийм юмар ингээд одоо баг донтсон гэдэг буруу. Зүр тийм юмд амар сонирхолтой юм гинэ. А тэгээд тэрний талаар ингээд бүх төрлийн л одоо нөгөө нэг домок момок юу гэдэг бүх юмнуудыг судлаад үзчихсэн. Тэгээд сургуулийнхаа одоо подвал тэрийг гадгалт юм баха. Одоо тэгээд тэр ингээд галзуураа солирчихжээ гинэ. Тэгээд өөрөө нёгийг одоо хийх цаг нь болсон гэж бодож байна гинэ. Тэгээд тийм азгүй одоо сурагчны биеийг нь одоо ашиглаад тийм. Тэгэхээр одоо энэ сурагч одоо ингээд барьцсан хүлэг нь хөлдсөн багш шүү дээ. Одоо тэгээд тайраа тэгээд загсны хүл холбох гэж байгаа юм шүү. Тэгвэл чинь камера нь яах вэ? Equipments, there's inspect, equip, places, solid choice, and ample supply of film. За, гэртэ байгаа item storage. Энд аваадах юм байхгүйсэн тий. One thing everyone at the school is talking, another girl from the area. Сургуулаар дүрмэл хүмүүс одоо яриад байна. Манай одоо энэ хэсгээс дахиад нэг хүн одоо алга болчихсон гинэ. Police station ишээ ороод. А цагдаагийн газраас даваад толгалчихсан байхгүй л үстэй байхгүй юм байна л да. Нээр хөөрх юм. Ха, халаас additional 2 үнийн турист лоц. Одоохондоо энэ хэрэггүй байхаа өдөр тэ. Stick knife. Damage gross be chance to hit. Sharp dexterity хэдүүлээ муутай байна. Saving kit compass for each investigated location. Нэм 2 experience. Ой, энэ хэрэгтэй байна. Энийг авчих. Okay. Энийг equip. You bought a new item, woof! Mermaid sighting, investigate the seaside's location. За паркаар явж байгаа жижигхэн охиныг тоглоомын талбай ганцаараа ойлоо яж байгааг нь оллоо гэнэ. Юу болсон бэ гэсэн чинь ээжиг олждохгүй байна гинэ. Тазаар нөгөө нэг хажууд нь байгаа цүнхнээс нь гэрийн хаягийг нь олчлоо гинэ. Цагдаагийн газар аваачихгүй гэрт нь хөргөжихгүй. За би бол амдрал дээр хувтаа бол би цагдаагийн газар л авчиж өгнө. Хажууд чил ойрхон цагдаагийн газар байвал. Ийм тэнэг бахтай байт юм бэ. Би цагдаагийн ажилтаа олоод чи хүлээж агараа гэд яваад буцаа өрөөд ирсэн чи байхгүй болцсон байсан гинэ. Тэр ийс нэгээр унчиж байгаа мэн л да. Шууд энийг би мэдсэнгүй штэ. Ингэн орхиж явна гэсэн бол би эн чин орхихгүй аваа явах хэрэгтэй байсан штэ. Village, new mansion, seaside, forest, hospital. А бичи hospital-аас яагаад тэгэн юм болгаалаад тэгэ. За painkiller хулгайлчлаа. За энэ гавлаас аваадах юм байхгүй. Exit. Move the corridor, enter doctor's room, pharmacy, enter reception area, take an elevator, enter morgue. За pharmacy, empty bottle, bandage. За энэ нь явчих. Elevator, check out patient room. А за одоо нөгөө patient-уудыг хөвтж байгаа patient-уудыг одоо садаа болоод ирэхгүй юм. За morgue нь хаалттай байна гинэ. За за гарыг төгөл. Хэрхэн энэ газраас би гарах вэ?
би эндээс гар идэх үү? Please. Please, би заавалч үү? За нэг фандер авчихсан байгаа юм тэгвэл байхгүй байна. Аа shit, дахиад би 3% юу өрчлээ. За яах вэ? Seaside-ийг location twice, за investigate, hardware store. А би чи тэрнээс өмнө ишээ ороод биш ээ. Апартмент ороод манай хурш шүүнө. Кана гэрте алга гинэ. Окей. Seaside, investigate. Оо, за. А зевсэг юм биш. А энэ надаа хэрэгтэй юм биш үү? Strength-ийн хувь юм чинь. Инээс дараа гэхдээ даач мөнгө алга л та. Kind of asset deal 6 damage to Eldritch enemies. За, Seaside 2 удаа investigate хийх quest тань л та. He decided to enter a small shady bar in the docks. Maybe some of the old fishermen can help. Нэг санин бар руу орохоор шийдлээ гинэ. Тэдрэс юм асуу гэсэн чинь баг асууж болохгүй юм шиг энэ даа гинэ. За тэдэрт одоо нэг бүгд нэг биер авч өгөх юм баха. If it's a free round, they tell you tales of sunken cities inhabited by underwater things. За дахиад нэг үстгээд чи. Бүгдэнд нь уухан аваад өгсөн чил тийм яачихсан одоо живчихсэн хотнуудын талаар ярьж өгсөн гинэ манаа онцгой. Pulls you towards the beach, a statue half buried in the sand, it's calling you, feeling your hands shaking, you take. За нэг сони юм далаа хэрэг дээрээс оллоо гинэ. Гэртээ аваачгүй хаяа явах уу гинэ. За гэртээ аваачиж. Харагчаасаа хамаагүй илүү хүнд юм байна. Тэгээ бүр ингэ сони зөвөн харагдаад тахлаар чи гэртээ аваачаад хаан тавих уу гэдэг бодлоо. Амар муу санаа. Гэхдээ амар муу сонголт хийлээ дээ гинэ. За чи одоо ингэ солирч авах эхэлж байгаа шүү гинэ. Гэтэ чи ингэ далаагаас чам руу нэг хүн энтэй хараалаа гам шиг санагдаад байгаа юм гинэ. За саяны ер нь гэхдээ бодоод байгаа би бас дэмий юм хийчих чаа. Одоо яаж тэнийг юм шиг яачаад далаа хэрэг дээр гівтж байгаа юм зүгээр гертэй явж тавьчихсан байдаг нь утсан. За чо надаа ер нь shit байхгүй юм штт. Wake notes. Experience шууд энэ ч experience нэмэдэж болд юм штт. Тэгээд дүүмэ 2 уур гэсгэж болно. Окей. Study all tomb spell за нэг за 3% дүүмээр нэг skill шид сурах юм ба шүү дээ. Skin removal гэв нү deals 5 damage. 3 reason-гээр ашигладаг ич гэдэг нэ арсыг нь хуулдаг гэх юм. Ич гэдэг нэ 5 damage гинэ. За одоо эднэртэй ярьцлах юм байна. Latest gossip, ask to join you, observe, share a creepy story, observe. Аимшигын одоо тийм үлгэр хоорондоо хуалц гинэ. Since we're shaking boys, it's just a story, right? If Noel didn't do those drawings, then who did? Michi is taking his pen apart and put it back together over and over. They look fine. Share a creepy story. Оо за энэ надтай нийлчихэж байгаа юм уу? За энэ яах юм? Оо за ингэ гурал олчлоо. Окей. Оо дээвэр дээр нара return.
За энэ сурагчтай ярина нэ. А зөв ганцаргийн орхин за телескоп тав гинэ. Телескоп алга гинэ. За хоо. За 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 ямш лсэн. Яачлаа. Гурал олчлоо. Дахиад нэг хүн хөөхд авч болох лсэн юм байна л та. Инвестигейт. Аа, юу хөрх юм. Окей. Энтэ диск. Аа, за за одоо хэдүүлээ яа. Төрүн чи зүхтаацсан шүү дээ. Одоо хаалганд харах гэж үзье. You walk through the zone, try to close it, but something is blocking. When you look up, you see a ghostly pale хаал очоод хаалгыг нь хаахсан чи гар ингээд хаах нөө сүнслэг тийм цагаан гар ингээд хаагаад байгааг нь харлаа гинэ. За одоо you back up from the toes is also a girl is in tan uniform standing there. There's a roaring rattle noise. За. За нэг зевсэг олоод авчих гэснэ. Дооч ихэнт бол ийм. За нэг зевсэг олж аваад. Обеч this attack can't hurt the ghost enemy. What? So тэд би яах юм? Зухтааж болохгүй тий би яаж алах юм нэг. За нэг скил ашиглал яа даа. Энэ их яа даа send against enemy. Send а за энэ нэмэх нэг dexterity тий энэ нэмэх хасах нэг lock та. А зөв бах та өөрхи. А зөө яах ёстой юм болов. Энийг ашиглах юм болов. 5 damage. Тэгэхээр чи н одоо 4 удаа ашиглан 3 reason гэхэлэр чинь 4 12 reason гэхэлэр 5 reason төлөлдөг нь шүү. Зүхтэж болохгүй намгийн тэнэг юм аа. Оо энэ server size. Аа. Дээс 2 damage. Окей. Сайн надад 35 үлдсэн. 35-аар юу? Нэг л жоохон байхгүй дээ. Тэгэхээр чи 6 дамаж. Окей. Circles you slowly. Нэг доож тэгснэ. Нэг. Nice dodge. Окей. За nice. За очир нь олцсон шүү. Жорлонгийн сүнс гинэ. Цогцсны одоо даст гэлэрч дээ үг юм дээ. Лак 2-оор унаад тэгээд experience 20-оор нэмэгдэн. А хэрэгтэй биш юм шиг л. Аах ингэ явчихлаа. Араас нь гараад ирлээ гинэ young witch. За тэгэхээр ба шүү дээ. Эхлээд нэг зевсэг болоотах гэвэл. Тэгээд нэг үшгөлчихүү. 2 damage. Тэгэхээр чи эн чин 4 3 7. Тэгэхээр turn 2 дээр алчдахгүй юм байна. За 2 damage. За энэ нөхөр очоод нэг send against enemy. О нэг damage болчих шít. Үгүй ээ тэгтээ өгчихөж байгаа юм уу? Brave toy attack young witch to protect you that attack. Байхгүй болчих өгчихөж байгаа юм уу ингэ даргүй хэлэхгүй дээ.
Инээлээ гинэ. Хүүе, бокс гот 3 дамаж. Тэгээд таши. Ой, юу яг нэ? Steak knife. Энийг үгүй. Энийг уучих. Маа. Энэ хутгийг алдчихлахгүй шүү. Хоёд. Оо, авсангүй шүү. Камерт яат юм. Аа, зүгээр нэг ноолож нэмж байгаа юм. Окей. Reason за энийг бас ашиглаж. Oh, how do you? За байж байгаа. Тэгээд нөө оо тийм биш. Тэрэн зал амар орлчд юм шүү дээ. Окей. За чинь дахиад алуу явь. Яй. За нэг хүлээчүүл яа та. Аа за. За яв. Явья. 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 За цц. За энэ бол одоо яах ч аргагүй байхгүй л те. Энд дарга байт юм болов эсвэл. So you feel like the neighborhood is starting to change. Location's red level. Аа, одоо нөгөө нэг энэ дүүмэн ихсэт ч юм уу, одоо нөгөө нэг threat level нь ихсчлээ гинэ. Одоо тэгээ threat level ихсгэлэр одоо яг яад юм боллоо. Threat level би хаанаас авт юм боллоо? Town status. This pool is empty at this hour. It's dark, but you could swear something suddenly moved under the surface of the pool. Одоо энэ нэг доор нь юм хөдөлхийг харлаа гинэ. За локруудыг сонирх юм. Someone left their wallet in one. Оо, онгорхоо локруудад нэг нь төрөвч өрчих, хоёр фонд нэмэгдлээ гинэ. Тэр чинь 3 фондтой болчих. 3 фонд орчин би тэнчэнээс ч лом авчиж чаддаг шүү дээ. Энд л юм. Hardware store. Ош. Дими дүм ихсэж гүш боллоо. Загсны толгонууд. No certain stench stops. Someone has carried rotten fish guts everywhere. Hang up. Carry your mouth. It's a stamina reason. Last flock of seagulls outside. Vicious attack them. You cover your mouth. За ингэ сургуулаар дүүрэн загсны одоо ингэ л мах зах ингэ л тавьдсан байсан гинэ. Тэгэл цонхон дээр нь баах нуу шувуунууд иргэн идэх гээл дайрал атаклалсан гинэ. Maybe this seems really obsessed about mermaids. Inside the science lab you find a plan of the town sewer system. Let's see, there's a little school building. Та хаши ингээл одоо октод нүртэл ингээл хүн амт дээрэн дээр явж идэг болсон юм хаши. Аа, камера цэнгэлж болд юм шүү дээ. Окей. За камераар тэг дээрээс энийг хэсэг сохолж болдог гинэ. За нэг зевсэг авч тэгснээр маа сохолчих. Оногтчуу те. За яах вэ? За энийг equip тэгснэ. Offensive action. 4 damage, онох магадлал 80% болж байна.
3 damage. 3 damage хийгээ dodge. Show me what you got, loser. 3 damage. Dodge. Онсонгүй шүү дээ би өөрөө. Тэгээд тгснээ өөр буцаа оногдчих юм. 3 damage, dodge. Юу нүүр амал бүр бодол модалт бол бүр үхэх нэ. Тархийн зад тагцхой ачлаа шүү дээ. Бас ондгүй. А за доож. За одоо угаасаа яачлаа дөө. Алуулчлаа дөө. Хасах хоёр гинэ ээ. Prescription гэнэ. Where could you fill a prescription like drug prescription? Okay. That encounter was the final. So your mind has snapped and you've been locked up. It would be comforting to accept that you were insane, that no all god is awakened. Саний дайнаас болоод нөгөө галзуураа солиотой болоод галзуугийн эмнэлэг төвтсөн гинэ гэсэн нэ. Энэ арав юм амар юм орж ирэв наа. За тэгэхээр нэг ийм тоглоом байна манайха. World of Horror гэдэг. Надаа айгүй сонирхолтой санагдлаа. Энийг үе хаяа тоглож л авах юм байна. Яг нөгөө board game байна л да. Ганцаар өөр өөртөө тоглож болдог. Тэгэл нөгөө нэг шинээр тоглонго дандаа нөгөө нэг өөр өөр юмнууд ингээд гарч ирэл илүү random нөгөө random байдаг болохоор бүр илүү сонирхолтой байна л да. Дээрэс нь хамгийн гоё нь энэ тоглоом одоо яг нөгөө нэг аль биесээр нээлттэй хийгээг байгаа. Тэгээ нээлттэй хийх үеэр улам гоё болох бах. Тэгтэл одоо ямар ч байсан хэдүүлээ бол энийг бета хөлбөрийг нь бол тоглож явах боломж Steam дээр энийг зарж байгаа. Тэгээ даа бүхэн сонирхох юм бол нэг аваа тоглоод үзээрэй. Ай хөөхөн гоё тоглоом санагдлаа. За тэгээ хэл дараа чи өөр ямар нэг юм дээр дахин уулзцгаа. Тэр баяр та.